За Монгол суухааны манипул актемаас 2012 оны 9 сарын 22-ны өдөр 13 дугаар зуунаас хойш тасраад хийгдэг байсан Тэнгэрийн тахилгыг хийсэн. За энэ тахилгын хийх одоо гол утга учир бол Монгол төрийн цагаан хар алаг сүлтийг амьлуулах, Тэнгэрийн ёсоор нь амьлуулах, 13 дугаар зууны ёсоор нь амьлуулахад гол зорилго норшижээ. За энэ дэлгэцэн дээр бол нар хүрээлсэн солонгойг харж байна. За энэ тахилга эхлээгүй өглөө дөнгөж нар манджахад бид нар тахилгынхаа талбайг билж яхад ингэж дарыг бүтүү хүрээлсэн ийм солонго татсан байгаа. За энэ одоо тахилгын талбай дээр хүмүүс тахилгынхаа талбайг билдэж байна. Тахилгын талбайн гол хэсэг чинус гэдэг эртний хатан ухаан дээд ээжүүдийн тогтоож исэн зас төрт ёсны том одоо тэнгэрийн бэлэг тэмдэг байна. За дөрвөн талд нь дөрвөн том тэнгэрийн тэмдэгтүүд байгаа. За чулуугаар талбайг зассан. Түүний дээр аргал, хоньны ноос, шар тосыг зулж бэлдсэн байгаа. За түүнийхээ дээр ганг одоо байрлуулж байна. За энэ арц бол тахилгын талбайн гол урцаас цагаан амьлуулах гэж байгаа цагаан сүлттэй холбогдож байгаа. За цагаан сүлтийн 3 амины нэгийг энэ одоо арцанд орох хэдээр гүйлгэж байгаа. За ингээд тахилгын талбайн хамгийн сүлжээ хэсэг болох арцыг хүмүүс тахилгын талбайд байрлуулж байна. За тахилгын талбайн гол урцны доод хэсэгт бол аргалаар тусгаалan зассан тавцсан байгаа. Энэ тавцсан дээр бол цагаан тэнгэрийн тахилга болж байгаа учраас зөвхөн цагаан идэ өргөх юм ёстой. Ингээд хүмүүс бол өөрийнхөө авчирсан тэнгэр дөрөх цагаан идэнүүдтэй шившлиг юуган шингэн ингээд тавьж байна. За энэ ингээд хүн болгон өөр өөрийн тэнгэртэй өргөх цагаан идэгээ тусгайлан бэлдэж ирсэн. За түүнийгээ аргалнлаар зэгсэн тавцанд тавихаар залхаар ингээд дугаарлан зогсож байна. За мөн арц тавих үйл ажиллагаа бас явагдаж байна. Хүмүүс нэг хүрчлэн арц тавих ёстой. За өргөх цагаан идэгээ бариад хүмүүс маань тахилгын талбай руу айсвэ. За энэ тахилгын талбай бэлэн болсон харагдаж байна. За энэ Монгол суугааны манипул академийн салбар нэгж бүтцүүдийн туг талбаанууд нэмэрч байна. Түдгэрийн барьсан гэрүүд харагдаж байна. За энэ тахилгын эхлэхээс өмнө ингээд тэнгэрийн зүүн үр зүгээс баруун хойд зүгээс одоо ийм үүл нэг цэгээс цацарч тал тал дээшээ дэлгэрч одоо яг тахилгын талбай дээр хоёр талаас уулцсан байгаа. За энэ академийн арвтуудын одоо энэ символ туг нууд амирч байна. За ингээд хүмүүс маань тахилгынхаа талбайг бэлдсэн зэгсэн тахилга эхлэхэд нилээн төгссөн юм байдалтай харагдж байна. За энэ хүмүүсийн гарт байгаа цагаан хоньны ноосон дээс байгаа. Энэ дээс бол цагаан сүлтийг амьдлах 3 дахь амиг энэ дээсэр хүмүүсийн санаа бодлоор гүйлгэж байгаа. За ингээд цагаан тэнгэрийн тахилга учраас цагаан сүлд амьдлах учраас цагаан сүлд маань энэ цагаан ямааны зүйл дээр амьлах ёстой. Тэгээ энэ цагаан ямааны арьсан дотор бол зүлд нь байгаа. Ингээд гол урцсан дээр энэ ямааны зүлдийг босгож байна. За ингээд гол урц маань ерөөхдөө босч байна. За тахилгын талбай бэлэн болсон талбайг дээрээс нь харахад ерөөхдөө ийм харагдаж байна. За гол урцаа бол энэ хүмүүс бол тэнгэртэй торог дурдан бас өргөдөг байгаа. Ингээд
Торог дуртан гараа хол урцаа орооч өгч байгаа. Цэнхэр өнгийн, хөх өнгийн торог дуртангуудыг ашиглаж байна. За энэ тахилгын талбайн баруун хэсэгт байгаа энэ тэмдэгт бол нар зүв болон буруу хэрэгж байгаа асууд байгаа. Дээдлэлт нь хас байгаа. Заадлалт нь бол мөн чанарын тэмдэг бий. Урталт нь одоо төмөн үлцэхээ байна. За ингээд үндсэндээ урц бэлэн болж байна. За урцны оройд байгаа ямааны зүлдийг цагаан амьлуулах гэж байгаа цагаан сүлдтэйгээ олбох ажиллагаа явагдаж байна. За хүмүүс ингээд хин цагаан сүлдтэйг амьлуулах 3 дахь амийг өх. Хүн Монголоо гэсэн түмний итгэл сэтгэлээр, хүсэл эрмэлзлэр одоо энэ итгэл бишрэлээр энэ сүлд амьлах хэвээр 3 дахь ам нь олгогдох хэвээр тэгээд энэ амийг дамжуулж байгаа энэ цагаан өнний одоо ноосон дээсийг атгаж түүгээр дамжуулж шивчлэг явуухан цагаан сүлдэнд шилжүүлж цагаан сүлднээсээ дээшээ тэнгэр рүү холбогдож ийм амин холбоог үүсгэж байгаа. За энэ одоо тэмдэгт болгоныг тахилгын талбайн хэсэг болгоныг одоо монокул академийн салбар нэгжүүд тус тустай хариуцж авсан. Тэгээд одоо тахилга эхлэхэд зэхэд асаахад бэлдээд хүрээлэн зогссон байна. А босод тахилганд оролцож байгаа хүмүүс бол тахилгандаа бэлдээд ингээд бэлэн болжээ. За энэ зүүн өмнө зүгээс үүл нэг цэгээс задарч тал тал дээшээ задарч ингэж а мөн баруун хойноос ингэж нэг цэгээс тал тал дээшээ задарч тахилгын талбай дээр уулцсан байгаа тэр дүр сарагдж байна. За энэ бидний амьлуулах гэж байгаа цагаан сүлд бэлэн болсон байна. За энэ тахилга эхлэхийн өмнө хүмүүс маань энэ тахилгын талбайг асаах галдах юм хүмүүс маань ингээд тэнгэртээ мөргөж өөрсдийн итгэл бишрэл залбирал шивчлэгээ бол тэнгэрт илгээж байгаа байдал харагдаж байна. Хоёр гараа толгооносоо дээш байрлуулт нүрээ тэнгэр рүү бүрэн харуулж өөрсдөгөө таниулж үйл хэрэгэ мэдүүлж ингэж тэнгэртээ мөргдөг байгаа. За ингээд монголчууд эртээр үеэсээ хүндтэй хүнийхээ сүлийн амьсгалыг цагаан тэмээний ноосонд шингээж авдаг учиртай ингээд тэр одоо заншлаар амьлуулах гэж байгаа цагаан сүлтнийхээ дэдэл цагаан тэмээний ноос тавьж тэнгэрийн анхны амьсгаа хүчийг шингээж авах ийм үйлийг хийсэн. За энэ нарийнхан улаан утсаар бол монголчууд утсан чиний улаан аим гэж ярьдаг да. Ямааны зүлдийг сүлдтэй холбосон байгаа. За ингээд аливаа тахилга бол дөрвөн үе шаттай байдаг. Тайлга, тахилга, тайлал, түгэл гэсэн ийм дөрвөн үе шаттай байдаг. Тэгээ энэ тайлга гэдэг нь бол ямар учиртай, ямар зорилготой, ямар тахилгыг хийх гэж байгаа юм. Тэнд одоо хүмүүс их хэрхэн оролцох ёстой, яа энэ тахилганы ач холбогдлын юу гэд олон зүйлийг таниулж өгдөг байгаа. За тэр тахилганы талбай бэлэн болсны дараа бол энэ тайлга хийгдэж байна. За ингээд энэ тахилгыг тэнгэртэй холбож бөөлөх холбоос хийх тэнгэрийн улааш нар маань тахилгын талбайд гарч ирж байна. Энэ тахилгыг толгойлж, тэргүүлж, одоо чиглүүлж одоо бөөлөх энэ онг тэнгэр бууж байна. За энэ онг тэнгэр бол улааш нартаа хэрхэн бөөлөх, юуг анхаарах, яах гэд олон зүйлийг одоо чиглүүлж хэлж яах шиг байна. За бүх улаач түшээд бол тойрч хүрээлт суусан. За ингээд энэ тэнгэрийн зааварчилгааг өгч явах шиг байна. Аливаа тахилга бол тэнгэртэй холбох холбоос үүлгүүгээр бол хэзээш тахилга болдгүй зүгээр гал төдий зүйл болдог. Тэгээ энэ тахилгыг тэнгэртэй холбож өх энэ улааш нар тэдний оюун санаанууд. За ингээд энэ зааварчилгааг өгөөд энэ онг тэнгэр бол мартлоо. Thank you.
За ингээд зааварчлагаа авсан тэнгэрийн улааш нар өөр өөрийн хамааран харьцах. Аль аль тэнгэрийг төлөөлж хамаарч яаж аль тэнгэрийн хүчийг болох зүг одоо байрлал дээрээ очиж явах шүү. За ингээд төрүүчээсээ тахилт улааш нар маань тэнгэртэ өргөлөө өргөж мөргөж тэнгэрийнхээ энэ тахилгын үлийг даатгаж явах шүү. За ингээд энэ тэнгэрт бол байнга юм одоо үүл нэг цэгээс задарсан төгсөн юм. За энэ улааш нар ингэж тэнгэртэй залбирч мөргөж тэнгэрийнхээ тахилгын үлийг холбоос үлээ даатгаж мөргөж байна. За ингэж тэнгэрт мөрөхөд бол тэнгэрт бол зүг зүгийн тэнгэр байдаг. Тэгээ зүг зүгт хандаж зүг зүгийн тэнгэрт мөрөгдөг учиртай. За энэ 3 дахь дараагийн улаач энэ мөргөн улаач тэнгэртэ мөргөлөө үлж байна. За энэ хантай улаач бүлэхэд бэлэн болсон байна. Энэ наргатай улаач бэлэн болжээ. За энэ умбаа улаач мөн одоо тахилхангийнхаа үлэнд бэлэн болсон харагдаж байна. За тэр ард нь манай өргөдөж ирсэн гадаад энэ цочод бас зарим нь харагдаж байна. За энэ тай өгч улаач бол тэнгэртэ мөргөж шившлиг юугаан хүргэж тэнгэрийн тахилхын үлээ даатгах ахшиг байна. За тэнгэртэ мөргөлөө. За мөргөл нь хөндрөлжээ. За ингээ тахилга эхэлж байна. Бөөлөлттэй зэрэгцээд гал асч эхэлнэ. Ингээ тахилгын талбай бүхэлдээ одоо гал ноцох ёстой. За ингээ Манкул Академийн салбар бүтцүүдийн бүгд бүрэлд хүнүүд өөр өөрийн хуваарлж авсан тахилгын талбай эсгүүдийг одоо. За энэ тахилга эхлэхэд бас ингээж тэнгэртэй мөрөгч байгаа. За ингээд тахилга албаасаар эхэлжээ. Энэ тахилга бол хөх Монголыг даадаг хөх нуруутыг хардаг хөх эсэн тэнгэрийн хүчийг болгож ирэх юм том тахилга байгаа. За энэ тахилгыг одоо хөх эсэн тэнгэртэй холбох гол холбоос үүлийг бол энэ тай хөгч уулааш түүний онг тэнгэрүүд гүйцэтгэж байгаа юм аа. За ингээд монголчууд хурайлж тэнгэрийн хүчийг дандаа хоёр гараа алгаа дээш нь харуулж хурайлах замаар тэнгэрийн хүчийг тосч авдаг. Тэгээ тэр үүлээ хийж байна. За энэ тахилгын үйл явц одоо эд сайхан эхлээд гол урц маань бол их сайхан батрангу асч явах юм. За энэ галууд дээр бол аль хэдийн онг тэнгэрүүд ирээд суучсан байна, буучсан байна. Одоо бэлгийн мэлми нээлттэй энэ талд ертөнцийг хардаг хүмүүс бол хэнийг өөрсдийн нүдээр харж мэдэрч байгаа баха. Тэгээ энэ хоньны ноос, аргал, арц, ганг, шартус гэдэг энэ зүйлүүд нэг дор нийлээж чатхаараа хамгийн дээд ариун өнөр гардаг. Ер нь одоо энэ орон зайд байгаа бидтрийн ярьдаг альвин тэрэн хий үзэгдэл тэнмэл сүнс гих мэт юм хар хүчнүүд бол ихэвчлэн муу өнрээр хоолдог. Харин тэнгэрүүд бол одоо ариун өнрээр хоолдог. Тэгж хүч авдаг, хөглөгддөг. Тэгвэл энэ ариун өнөртэй зүйлүүд ингээд нэг дор шатахаар бол энэ уул ус, энэ газар нутаг, энэ орон зайгаас бол хамгийн муу муухай хүчнүүд бол бүгд дөрөв зүхтаж одоо сарин жалга болдог байгаа. Харин тэдгэрийг сарнсны дараа бол тэнгэрээс жинхэнэ ариун дээд оюун санаанууд буюу жинхэнэ тэнгэрүүд, онг тэнгэрүүд боож ирж заларч энд хүчээ болгодог учиртай. За ингээ сая манай хантаа улаач бүлс одоо наргатай улаач тэнгэрийн холбоос үүлэндэ аль хэдийн мордсон гэд холбоос үүлэнд чиг эхэлсэн байгааг бид нар харж байна. Бөө бөөгийн бөөлхөөр бүжин тулан гүдлөөр гэж энэ улаач болгон өөр өөрийн онцлогтойгоор өөр өөрийн хурд темп өөр өөрийн одоо аргачлалаар бөөлж байгаа. За энэний цаана бол онг тэнгэрүүдийн бөөлт ингэж улаачраа дамжиж гарч ирд юм аа. За энэ омба улаач бол тэнгэрийн холбоосоо эд хийж явах шиг байна. За ихэнх үед бол энэ жоохон утаа гарна энэ арц ганг
харгал гэд одоо бүгд нилийн даагад асаад ирэх үед бол за та нар тэнгэрт байгаа үүлийг харж байгаа бах. Маш их тийм цацарсан, задарсан ийм нэг цэгээс ин тал тал тийшээ ямар нэг орон зай өнцгөр одоо хязгаарлагдаагүйгээр маш хуй задарч байгаа. Энэ бол үүлэн тэнгэрээр дамжуул тэнгэрийн хүч, цагаан тэнгэрийн хүч яаж бидрийг ирэх шахагийг бол харуулдаг. Ер нь бол тэнгэр тэнгэрийн одоо үндэс өөр нь бол үүлэн тэнгэр байдаг. Тэгээд тэнгэрээс одоо газарт бууж байгаа, ирж байгаа, мэдээлж байгаа төхөө мэдээг бол үүлэн тэнгэрээр дамжуулж өгдөг байгаа. За ингээд одоо гол урцуул бол аль хэдийн дүрлцээд батраад эхэлсэн. Тойрог одоо чинс маань бол нилийн асах юм шатантай явж байна. За хүмүүс хураалж одоо ингээд тэнгэрийн хүчийг авах төр сүв сайлан өргөөд давхар давхар бүхий л үүлээ амжуулж ингээд зогсох юм да. За энэ одоо таа өгчүүлээш тэнгэрийн холбоосоо хийж явах шиг байна. За энэ тахлын талбайн орой хэсэгт байгаа энэ хас шатчихвэн хас бол мөнх тэнгэрийг илэрхийлдэг мөнх тэнгэрийн томьёо символ болдог. За хүмүүс тэнгэрийнхээ хүчийг тосч авсаар л байна. За энэ бол нар зөв буруу эргэлтэй асууд. Энэ бол улцынхээ буюу үлцийнхээ. За энд манай зүүн дээдлийн зүүнний 44 тэнгэрийг төлөөлж байгаа. Тэр талаас хамааралтай болж байгаа юм. Улаач харагдаж байна. Бөөлөлт бол нэлээд жигдэрсэн байгаа. Хүч авсан байгаа. За энэ таа өгч улаач тэнгэрийн холбоосыг ид хийж ах. Ийм бөөлөлт нь харагдаж байна. Жигтэхэн одоо хүч авсан ийм байдалтай их хөглөгцсөн байдалтай харагдаж байна. За наатар гал дээр буусан байгаа онго тэнгэрүүд тэнгэрийн одоо мэдээллүүдийг та нар харж байгаа бох. За хүмүүс маань тэнгэрийнхээ хүчийг тосч авах хураалалд залбирал өргөл бүхүүлэн амжуулсаар л байна. За энэ одоо ил зэрэг юулаач холбоос үүлэндээ цэг зэрсэн үүлэнд нь нэгтлэн гүн болсон юм харагдчих юм. Энэ тай өгч юулаачийн хэдсэн дээр байгаа энэ хөх тэмдэгт бол энэ тахилгын талбайн голд байгаа чанас. За энэ хэдсэн дээрх энэ чанас, энэ газар дээрх тахилгын талбайн чанастай холбогдож энэ хүчийг хавсарч буулгаж ирж байгаа. Тийм учраас гол холбоос бол энэ хэсээр дамжиж хийгдэж байгаа. За тэнгэрт бол одоо тунгалах амгалан юм. Үнэл цагаан тэнгэрийн хүч буусан, цагаан үйл хурж буусан юм харагдаж байна. За тахилга бол ер нь нэлээд жигдэрсэн байна да. За одоо яг энэ бидрийн нөгөө цагаан сүлтэй амлуулах цагаан ямааны маань зүлт рүү гал орж байна. Яг энэ үед л одоо зүлтний ам бол сүлт рүү шилжиж эхэлж байгаа. За энэ мөргөн улаач бол тэнгэрийн холбоос үл цэг зэрсэн юм бөлөлттэй байна. Энэ далимт хэлэхэд бол монголчууд бол монголоо гэсэн итгэл үнэмшил, монголоо гэсэн сэтгэл дээр ямар их хүчтэй нэгдэж чаддаг, нэг хүн шиг байж чаддгийг бол энэ тахилгын хувцсад бол харагдсан. Энэ хоньны ноосон дээснээс атхаад монголынхон төлөө хувийнхаа одоо зүйлийг гойнохгүй. Улс үндэстнийхээ төлөө, Монгол улс үндэстэн сэргэн мандахын төлөө шавчлаг залбирлыг одоо тэнгэрт илгээгээрэй гэж одоо хэлэхэд бол бүгд одоо энэ чигт одоо санаа зориг үйл хэрэг нэгдэж чадсан, итгэл сэтгэл нэгдэж чадсан юм сайхан нэгдмэл эвтээ сайхан оролцож исэн. За тэр
За энэ нийл зэргийн улаач бол нилэн хүч авсан. Нилэн өглөгдсөн байдалтай болж явах юм. Цаана хамтай улаач бүүлж байна. Холбоо сүүлэндээ нилэн хүчийг хураасан бол та. За энэ. Улаач нар мат бүүлсөөр. Тэнгэрийн гэртээ бол аль хэдийн холбоо тогтсон, тэнгэрийн үд нээгдсэн, онго тэнгэрүүд бууж ирсэн. Одоо бол тэнгэрийн хүчийг татаж буулах төвшөндө орчихсон байж байгааг бол хүмүүс мэдэрч байгаа хаа. За энэ дээрээс харахад бол тахилгын талбай маань ингэж харагдж байгаа. Гол урц бол нилийн шатсан. Энд бол нийтдээ 1200-300 хүн тахилганд оролцсон. Бүгд одоо Монгол дээл хавцтайгаа 13 дугаар зууны дэг ёсоор энэ тахилгыг хийж байгаа учраас хүнд итгэл сайт орлоо. За ингээд гол урц маань ерөнхийдөө баруун тал руугаа дарж унж байна. За энэ бол үнэхээр баруун зүг рүү, баруун зүгийн сэгэрлийн 55 цагаан тэнгэрийн тахилга гэдэг нь бас нэг гэрч болж одоо гол урц маань баруун тал руугаа ханарч унлаа. За энэ тэнгэрт бол ерөөсөө цагаан тэнгэрээр цагаан тэнгэрийн хүч, цагаан үлэр цагаан тэнгэрийн хүч хэрхэн бууж байгааг бол харуулж байна. Тэгэхээр төрөнд нь бол зөвхөн зүүн урд баруун хай зүгээс байсан бол одоо бол нарыг хүрээлээд битүү тал тал тийш юм цацарсан задарсан ийм одоо тэнгэрийн хүч бууж байгааг. Ер нь бол хөхийсэн тэнгэрийн хүч бол эрчим энерги бол нараар дамжиж дэлхий рүү нэвтрдэг байгаа. Тийм учраас нараар дамжиж энэ хүч орж ирнэ. Тийм учраас өглөө эрт нар гаргахад нар мантахад одоо энэ цагаан сүлдийг амлуулах цагаан тэнгэрийн тахилгыг хийдэг учиртай. За энэ хүмүүс маань хурайлаад л тэнгэрийнхэн хүчийг татж авдаг. Ер нь бол хурай гэдэг үг бол тэнгэрийн авиа хэлнээс бүтсэн ийм том юу үг байгаа. Уухай гэдэг ч бас тэнгэрийн авиа хэлнээс бүтсэн том юу үг. Уухай гэдэг бол хүн дотроос бүх муу муухай юм гаргаж хайж хүчээ төвлөрүүлдэг ийм дуудлага. Тэнгэрийн авиа дуудлага бол хурай гэдэг бол тэнгэрийн хүчийг хурааж авдаг ийм авиа дуудлага. За хүмүүс маань тэнгэртээ өргөлөө өргсөөр хурайлан хүчээ дуудсаар авсаар байна. За наргатай улаач бол энэ галыг сайн ажиглах юм бол галын гал дээр бол маш олон төрлийн онго тэнгэрүүд буусан. Тэдний дүрс олон зүйл мэдээл энэ гал дээр байж байгаа. Галаар дамжиж бууж ирдэг. Ер нь уул овооны ч вэ, гал голомтын ч вэ, удмын ч вэ, тэнгэрийн ч вэ ямар ч тахилхыг галгүйгээр хийдэг ёс. Одоо Монголд л байхгүй. Бүх тэнгэрт хүргэх бүх холбоос ийг бол галаар хийдэг. Дээр нь тэнгэр газрын хоёрыг холбох бүх холбоос бол галаар холбогддог юм учраас тийм учраас монголчууд одоо бүх тахилхыг галтай холбож галын тахилгатай нэгтгэж хийдэг юм учраас. За энэ хантаа болооч бол ингээд бүлж. Ер нь бол тахилгын талбай нилээн ассан. Тахилга нилээн жигдэрсэн, тэнгэрийн хүч буусан. Та нар одоо ажиглаж байгаа бол тэнгэрт үйл бол бөөрнхи хэсэг хэсэг байсан бол одоо ингээд ерөнхийдөө задраад нэгдээд ингээд баруун хойноос зүүн өргөшөө зүүн хойноос баруун өргөшөө гэсэн ийм урсгалтайгаар бол ингээд нэг шугамд орч ингээд яасан байгаа. Цэг зэрцэн байж байгаа. Энэ бол тэнгэрийн хүч жигдхэн урсаж бууж байгаагийн одоо том үүлэн тэнгэрээр ирүүлж байгаа мэдээлэл юм да. За энэ тай өгч уулаач бөөлөөд. Одоо яагаад зуралдаад байгаа юм те? Энэ сүлдрүүгэл явж ахшиг байна да. Хөхсөн тэнгэрийн хүчийг сүлдэндээ татаж уулахар л сүлдрүүгэл явж ахшиг байна.
За тийм байна. Сүлдэн дээр ирж байна. За энэ сүлдэн дээр ирж буулж ийн гэдэг бол ерөнхийдөө хөх хэсэн тэнгэрийн үүд нэгдээд хонг тэнгэрүүд бууж ирээд тэнгэрийн хүч одоо тахилгын талбай дээр бол буутсан. А тэр хүчийг бол цагаан сүлд бол аль хэдийн цагаан ямааны зүйл дээр бол амин шингэсэн, оршсон байгаа. Одоо энэ амийг бүхэлж тэнгэрийн хүчийг энэ сүлдэн дээр буулах ийм бүлт явагдаж байна. За энэ ард нь цагаан сүлдэндээ цагаан сүргэж ин тэрний дээдэлд энэ амьлуулсан цагаан ямааны тэр зүлдний дүр одоо харагдаж байна. За яг энэ одоо хай хөгч улаачийн энэ онх тэнгэрүүд энэ цагаан сүлдэн дээр бөөлөх үед сайд та нар анзаарсан баг цагаан сүлдэнний энэ дөргөж байгаа энэ цагаан цагаан сүлдийг амьдулж байгаа цагаан ямааны зүлд бол цагаан сүлдэнд бүрэн шилжиж сүлд амьлсан гэдэг юм баталгаа бол одоо энэ тэнгэрт үүлэн тэнгэрээр ингэж харагдаж байна. Энэ бол яг бидний одоо зүлдэнд залсан цагаан ямааны дүр. За энэ хажууд нь лууны дүрс үүж байгаа нааша харсан. Яг нүүрээр нь нааша харсан могоотлохот лууны дүрс. Тэгээ тэр арагша зоо нуруу нэргээд арта талд нь ингээд тоосны үдчиг хяруулын үд одоо сүүл шиг ингээд өндийг басаад ирсэн лууны одоо сүүл харагдаж байгаа теэр ингээд их биетэйгээ холбогдсон байж байна. За ингээд цагаан ямаа цагаан лууны одоо энэ хос дүрс ингээд яг гарч ирчээ. За цагаан ямааны хол цагаан сүлд амьсныг харуулж байгаа. Цагаан сүлд бол цагаан лууны юу цагаан лууны дүрс бол цагаан тэнгэрийн хүч үнэхээр буужээ гэдэг юм одоо баталгаа. Тэнгэрт үүлэн тэнгэрээр ингээд тохоо мэдээ хариу нэрж байгаамаа. За ингээд энэ цагаан сүлд амьлит цагаан сүлдэн дээр цагаан тэнгэрийн хүч буусны одоо цаана бас цагаан лууны амь давхар шингэсний одоо эцэст бол энэ одоо онгот тэнгэр бол энэ цагаан сүлд ингэж мөргөж залбирч явах юм аа. Яг ард нь тэр цагаан лууны бие зоо гээд одоо яг тэрний хүч бууж байгаа. Тэг ийм одоо нэг дор ингэж бүх тэнгэрийн үйл давхцсан гэж байхгүй л дээ. Яг цагаан сүлдний байрлаж байгаа баруун хойд зүг түүний ард талд яг амьлуулсан цагаан ямааныхын зүлд дээр нь бууж байгаа цагаан тэнгэрийн хүчин лууны одоо дүрсээр бууж орж ирж байгаа гэд энэ олон зүйл бол ингээд санамсргүй явдал бол биш ээ. Энэ нэг дор ингэж олноороо ингээд давхар давхар үзэгддэг тохиолдол гэж байдгүй санамсаргүй юм. Энэ бол цаанаасаа тэнгэрийн дохио мэдээ, цагаан сүлд амиллаа, цагаан тэнгэрийн хүч буулаа гэдэг юм одоо. Том баталгаа тэнгэрээс үүлэн тэнгэрээр дамжуул бидний нүдэнд харуулж байгаа ийм том жишээ. За ингээд одоо энэ цагаан сүлдэн дээрээ бүүлж байна. Хүчийг одоо улам татж ирэхээс гадна амьдсан цагаан сүлдээ бас хөглж явах шиг байна л да. За энэ онг тэнгэр болно. Их одоо баясангу их огшун байх шиг байна. Эртний цаг үед амьдарч исэн энэ онгот тэнгэрүүдийн хувьд бол энэ төрт ёсны цагаан сүлд, хар сүлд, алаг сүлд гэдэг бол маш их дээд эрхэм шүтэн байсан. Тэг ямар их хүндэтгэл үзүүлж яаж одоо цагаан сүлдэнд мөрөг залбирч байгааг сая бид нар бас харлаа. За ингээд буцаа тахилгын талбаа руугаа зүгэлж явах шиг байна. Тахилгын талбаа та олгот. За ингээд энэ тахилгын төгсгөл хэсэг хаалтын бүлт бол энэ тахилгыг тэнгэртэй холбосон энэ долоон тэнгэрийн улаач бол цагаан сүлдтэй тэгэ улаан утсаар холбогдоод ингээд бөөлж байгаа. За энэ бол ямар утгатай бөөлт юм хэр цагаан сүлдэнд ми амь цагаан сүлдэн дээр буусан тэнгэрийн хүчийг бүхэлж баталж ингээд
одоо бүүлж байгаа юм бүлт юм аа. За энэ арцсан дорох зүйлэр бол гол уртснаас цагаан ямааны сүлдэнд хэм цагаан сүлдэнд шилжсэн байгаа. За ингээд үндсэндээ бөөлөлт дуусаж тахилгын арга хэмжээ үндсэндээ дуусч одоо энэ таа хөч уулаачаас гисүүлээд тахилгынхаа талбайд бүгд одоо мөргөж байна. За энэ бол тахилгын талбайн оройд дээд хэсэг тэргүнд байгаа мөнх тэнгэрийн төлөөлж байгаа хаста мөргөж байна. За энэ одоо мөн чанарын тэмдэгт мөргөж байгаа зүүн талд байгаа. Энэ хоёр гараа алдалж ингэж мөргөдөг бол энэ яг тэнгэрийн мөргөлт. Тэнгэрт мөргөлтөл зөвхөн энэ мөргөлийг хэрэглэдэг. За энэ тахилгын талбай ингэ юу тахилгын дараа болго ингээд нарыг тойроод юм долоон өнгийн солон хүрээлж битүү хүрээлж татсан байгаа. За энэ бол тэнгэр төв дээшээгээ долоон түвшний тэнгэр маш их одоо баясаж бидний тахилга тетэнд хүрч бидтрийн хооронд холбоос тогтож тед нар бидрийн одоо өргөсөн тахилын одоо үүлийг хүлээж авч маш их одоо баярлан баясан сэнгэсний одоо нотлогоо болж энэ солон татдаг учиртай байгаа. За ингээд ерөнхийдөө тахилга нилээн төгсгөл хэсэг рүү ороод хүмүүс бол хүчээ хурааж авах тэнгэртний дохио мэдээллийг хүлээж авах гэд олон өгөгдлөө хүлээж авах гэд олон үйл рүү шилжсэн байгаа нь харагдаж байна. За ингээд тахилга нилээн төгсөх үед ингээд тахилгын тал үндсэндээ шатаа дуусан. За ингээд нарыг тойрсон битүү. Тэ солонго дутаад ингээд байж байгаа юм. Энд дүр зургууд харагдчих. За бөөссөн уу ашнар маа. Тахилгын хаан талбай тэнгэртэй мөрөгч baina. Тэнгэрийнхэн хүчийг хурааж татчих авч baina. За энэ бол Монгол Суханы Монокул Академийн Эрдэмтдийн зөвлөлийн гишүүд, хаан танхимын гишүүд, хатан танхимын гишүүд гэдэг одоо хүмүүс тэнгэртэй мөрөгч сүлдэндээ мөргөж тахилгын талбайдаа мөргөж байгаа төр зург харагдаж байна. Үнэхээр монголчууд бол тэнгэр шүтлэгтээ ард түмэн. Тэнгэртэйг ингэж л холбогдож, ингэж л бодитоор тэнгэрийн хүчийг авч хурааж буулгаж, хариуд нь тэнгэр одоо үүлэн хэрхэн бүтснийг яг ингэж төрөүний одоо тэр цагаан ямаа, цагаан лууны, тэр солонгийн гих мэт олон одоо байдлаар үүлэн тэнгэрийн болон бусад тэнгэрийн олон байдлаар бол энэ хариу мэдээг ингэж ирүүлдэг байгаа. За ингээд сүлд маань сайхан амьлсан. Эрдэмтдийн зөвлөлийн гишүүд маань сүлдэндээ мөргөж адис авсаар байна. За энэ сүлдний хажуугаар байгаа тэр улаан утас бол цагаан ямааны зүлдний аймаг сүлдэнд татчихсан энэ утас байгаа. Тэгээ монголчууд утсан чиний улаан аим гэж ярьдаг нь. Ийм л одоо утсан чиний аим энэ утас энэ одоо дамжиж энэ сүлдэнд шингэсэн байгаа. За ингээд хүмүүс бол тахилганд оролцсон, тахилганыас төрсэн сэтгэлээ хуваалцаж авах шиг байна. Одоо сэргэж байгаа гэж үздэг юм. Тэгээ эндээс хойш болоод бид 10 удаа тахилга явуулна. 10 удаа тахилга явуулгад энэ 9 цагаан сүлдний айм оруулах юм. Өнөөдөр бол 9 цагаан сүлдний хоол сүлдийг айм оруулж, зөвхөн одоо тэнгэр бурханд нь холууж, тэрний хүчийг хурааж байгаа өдрөлтэй. Их олон сайхан бийлэг гарч ирж байна. Хон одоо тэнгэрт бол гар сайхан хүрээлээ тий. А манай нэг юуны овооны тэр гал яадаг тул юу байж тээ урц. Тэр урц бол баруун зүглүүгээ унлаа. Баруунны 55 цагаан тэнгэр бол үндсэндээ бидний ивэн тэтгэж яах гэсэн санаа. Энэ жил за энэ манай тахилганд гаддаа тас өргөж ирж орсон ийм улаач нар бүүнэр байгаа. Тэгээ энэ хүн бол Марик гэж Галланд улсаас ирсэн байгаа. За тэгээ хизээш юм том тахилт дээр оролцож байгаа ба тэгээ тахилт болсон юм шиг байна. Хэрэг дээрс нь маш их хүчээг авлаа, маш их хүчийг мэдэрч маш их юм хүчин дунд байна гэдэг л надад. I've never been to such a big ceremony and it's a great honor to be invited here and to have attended the ceremony and to receive the powers. I'm very thankful. I learned a lot.
За би амьдралдаа хязгаарч юм том тахлагт оролцож байсангүй. Тэгээд тахлагт орсондоо өргөцсөндөө тэгээд мөн түншлэн дэндүү хүчийг авсандаа үнэхээр их баяртай байна. And not much. I just had the information from the Өмнө нь бол би зөвхөн интернетээр болоод ном сурах бичгээс ингээд Монголын бүхэн талаас зөвхөн гадна талаас нь соёлт талаас нь уншиж байсан. Хизээч ингээд дотор талаас нь ойлгож мэдэрч байгаагүй. Тэгээд одоо ингээд мэдэрч байгаа тах баяртай байна гэж хэлж. Every country has its own way. So Mongolian shamans, from what I've seen today, are very, very different from anything else I've ever seen. From the shamans in the North America, meaning the First Nations shamans, as well as those in Africa, in Peru, in South America, very, very different. Бүхэл үндэстнүүд маань өөр ингэсэн бас бүгэн юм шүтлэгтэй байдаг аа. Тэгээд миний харж байгаа бол Монголын бүг гэдэг бол бусад үндэстнүүд, за хаут Америкч, уугулч, африкч, перуч гэх мэт бүхэл одоо улсын бүгөөс бол маш их ялгаатай, илүү хүчрэхийг санагдчих байна гэж болж. Yes, I'm so honored to be here. Very, very, I feel very blessed to have been invited. And I'm very impressed at what the people have achieved through this ceremony. It's so huge what has been accomplished here. And so I'm very impressed by the way that people have come together, not only to create the ceremony itself, but even to create this temporary community. I'm very impressed by that. За Монгол улс дээрсэн сэтгэл маань их өндөр байна. Ялангуяа энэ одоо тахлагт орсонд маань их маш өндөр сэтгэлтэй байна. Юу намайг их гайхшруулж одоо урам зориг өгсөн бэ гэхээр Монгол хүмүүс ингэж нэгдээд маш их хүчтэйгээр тэр ажил үйлстэй одоо тахлагын ажил үйлс яг нэг хүн шиг оролцоод тэгээд яг нэг хүн шиг юм сайхан дулаан уур амьсгал өрнүүлж байгаад энд бол намайг маш ихээр гайхшруулж байрлуулж байна гэж хэлж. Very impressed. She's passionate about what she's studied, you know, what her studies are and the whole organization. She's an amazing lady. Yeah. За миний хэлэх гэж байгаа зүйл бол тэр бол төвчээрийн хязгаар маш их олон зүйлийг судалсан гайхамшигтай. Одоо хэлэх гээд байгаа зүйл маань бол тэр үнэхээр төгсдөл дээр гайхамшигтай төвчээртэй мундаг хүн ээ гэж хэлж. It's amazing. I've never been into anything like it before, and it's certainly an honor and a privilege to be here. We feel blessed that we've been included in this, that you have opened your arms and included us with you. За би хизээч ийм үйл явдлыг харж байгаагаа энэ олон хүн нэгдэж ингэж гайхамшигтай үйлийг гар гараасаа нэгдээд мөн бид нар ч гэсэн тэрэнд орсон. Тэгэхэд нэгдэж ингэж нэг үйлийн төлөө ингэж оролцож байгааг харж байсангүй гэж хэлж. Одоо нэвтрүүлэхэд одоо билегдлийн одоо энэ гол сүлд нь өөрийнхөө цагаан сүлд рүү ингэж харж бууж энэ цагаан сүтгийг амлиулж байгаа нь үнэхээр сайн харгалтай байна. За ингэж Монгол Сухааны манай коллективийн одоо цагаан сар эхэлж байна. Монголчууд уламжлаараа бол намрын өдөр шин тэнц өдөр буюу цайсан цагаан сар шинэ жилийн эхлүүлдэг байсан. За тэр уламжлаараа бол манай коллектив юм бол сүүлийн хэдэн жил бол 9 сарын 22-нд цагаан сараа хийж уламжил болгон тогтоож байгаа. Тэгээ өнөөдөр тахилгаа хийчихээд ард нь одоо ингээд эрдэмтдийн зөвлөлийнхэн маань хоймор оналаагаад ингээд бусад салбар бүтцүүд нь орж ирж одоо золох шинэ жилийн эхлүүлэх энэ ажилд одоо эхэлж байна. За ингээд Монгол цагаан сар түүний золголтын ёсод харагдж байна. За ингээд манай гаднаас өргөж ирсэн бөөнөр төлөөлөгчд маань цагаан сарын баяртаа өргөдөж орж ирээд цагаал хар сууж байгаа нь харагдж байна. Эрдэмтдийн зөвлөлийн хүмүүс харагдж байна. За манай хатуу хаан танхимын хаан ухаан танхимын хүмүүс одоо төлөөлөл харагдж байна. За ингээд эдээ шив шүүс цагаан эдээ миний мал таргалж ингэж цайрсан юм аа. Миний арваа буудаа ингэж ургаж цайрсан юм аа. Миний одоо эдээ цагаа ингэж сайхан цайрч боловсрсан юм аа гэдгээ үзүүлж ингэж монголчууд эдээ буудаагаа дилэгдэг байна. Тэгэхээр ер нь өвгдээцэн ямар улбаа, ямар зан үйл байна? Энэ ер нь ямар зорилгоор яагаад 2012 дууны хар усан луу жилийн намрын энэ өдрүүдийг тохиож энэ ажлыг хийх болсон юм? Нэгдүгürt энэ бол 13 дугаар зуунаас хойш хийгдээг тахлах байсан. А ямар учиртай тахлах юм гэхээр нэгдүгürt
монголчуудын хуучин оноо үдэж шинэ оноо хүтэж авдаг шинэ жилийн өдрийн цагаан сарын баярын өдөр ийм тахлаг байла. Хоёрдугаарт энэ өдөр бол дэлхийн хүч, окторгийн хүч, далд ертөнцийн хүч гурав тэнцэж энэ гурийн хооронд ямар ч одоо их багийн ялгаа байдгүй учраас зөвхөн дэлхийн соронзон орны урсгалаар, орчлонгийн соронзон орны урсгалаар энэ одоо эрчим энерги маш чөлөөтэй урсаж бохроосоо цэвэр бохор нь одоо арилж цэвэр нь цагаарч үлддэг, ариусж үлддэг ийм өчртө өдрөө. Өөрөөр хэлбэл дэлхийн төдийгүй орчлон ертөнцийн эрчим энерги цэвэрлдэг өдөр. За энэ өдөр бол цагаан тэнгэрийн эрхшил их байдаг. Тийм учраас цагаан тэнгэр их, цагаан хүч их буудаг өдөр байгаа. За ийм өдөр бол тэнгэрт байгаа цагаан тэнгэрүүдээс төвсөн төвшний цагаан тэнгэрүүдээс цагаан сүлдийг амьлуулах ийм даалгаврыг өгсөн юм аа. Энэ цагаан сүлдийг амьлуулахын утга учир нь бол одоо Монгол улс үндэстэн өөдлөн дэвшиж, засагдан төвшөрч, сайн сайхан мандан бадрах, сэргэн бадрахын тулд бол Монгол төрийн гурван том сүлд болсон цагаан сүлд, хар сүлд, алаг сүлд гэж гурван сүлдээр дамжуулж тэнгэрийн хүчийг буулгаж ирдэг. Тэр тэнгэрийн хүчнээр монголчууд одоо сэргэн манддаг, бадран манддаг ийм очиртай. Тэгэхээр зэрэг өнөө цагт бол энэ орчлон ертөнцид явж байгаа байгалийн зүй тогтмол процессор бол Монгол улс сэргэн мандах тийм тохиолдол нь бүрдэж байгаа юм байна. Тийм учраас Монголыг бадраахын тулд мөнх тэнгэрээс бидрийг хамаарч энэ цагаан тэнгэрийн хүчийг буулгах гэтэл цагаан тэнгэрийн хүчийг дамжуулж буулгах тэр онс нь буюу тэр сүлд нь байхгүй байна. Тэгэхээр зэрэг энэ цагаан сүлдийг амьлууллаа. Бид цагаан сүлдийг яг 13 дугаар зууны өсөөр нь, яг 13 дугаар зууных нь одоо тэр амьлгаа тэгдэг журмаар нь одоо амьлууллаа. Энд бол гадны гаралтай ямар ч юу ч оролцсонгүй цэвэр монгол гаралтай юмнууд оролцлоо. Тэгээд хүн зом маань ч илүү сайхан хүлээж авлаа. Тэгээд цагаан тэнгэр маань бол юу цагаан сүлд маань бол үнэхээр сайхан амьллаа. Тэгээд жил болгоны 9 сарын 22-нд одоо нэг цагаан сүлд амьлна. 9 жил. Тэгэд хамгийн сүүлчийнх нь 9-р жилд нь дундх хамгийн том нь амьлна. За 5 жил болоод хар сүлд нь бүтчихнэ. 9 жил болоод 9 цагаан сүлд нь алаг сүлдний 9 хөл нь болоо цагаан хөл нь бол 9 жил болоод амьлчин. Тэгэхээр 10 дахь жилд бид нар тэр 9 цагаан хөл тугны дунд байдаг тэр хар сүлдийг амьлуулна. Тэрийг бурхан халдууныг билээс нь орой хүртэл 21 хоног тагчиж тэр хар сүлдийг амьлуулна. Ингэжээч тэр хар сүлд бол тэр алаг сүлд бол мөнх тэнгэрийн хүчийг татчихна. За ингээд тахлаг өндөрлсөн, цагаан сарын золголт явсан. За түүний ард бол одоо монголчууд дуулж хуурдаж баясан цангдаг ингээд шин оноо дуу хөгжим нарийн цэнгэнтэйгээр сайн сайхнаар өгддөг юм уламжлалтай тэр өсөр бол Монокол академийн салбар бүтцүүдийн хооронд бол одоо үндэснийхээ дуу хоор гişig аялгау одоо нарийн цэнгэнээр бол хоорондоо бие биендээ билэг барих биендээ одоо үйлчлэгээ дэвшүүлэх юм үйл ажиллагаа явагдсан тэмний нэг их хэсэг харагдаж байна. За энэ бол манай коллективийн хаан танхимын одоо гишүүн Дашиачил гэдэг хүн бол уртын дуу сайхан дуугараа ярьж байгаа нь харагдж байна. За ингээд бид нэр тахлаг өндөрлсний орион нь дахин бөөлж тахлагын талбай дээр бөөлж галтулж бөөлж одоо тэнгэрийн үл ямар усныг шалгасан ингээд бол үнэхээр хөх хэсэн тэнгэртэй бидний тахлаг холбогдож тэнгэрээс хүч босно одоо батлагдсан тэрний баталгаа бол одоо энэ гал дээр гарч байгаа нь босоо торгон хөхөнгийн ийм босоо сувг татж байгааг та нар анзаарч байгаа хаа. За энэ бол үнэхээр хөх тэнгэртэй холбогдсон гэдэг юм баталгаа хөхөөр бууж ирж байгаа. За ингээд энэ одоо холбоосоор л үнэхээр тэнгэртэй холбогдсон том сувг агаар одоо газар тэнгэр хоёрыг холбосон тийм сувг татсан гэдэг нь энэ нотлохоны харагдаж байна. За ингээд бидний тахлаг маш амжилттайгаар болж өндөрлсөн байгаа та.